Эрхэм үзэгчдийн хамглан айлтгая. Тэгэхээр энэ өдрүүдэд Монгол хэтийн найрамдлын өдрүүд Улаанбаатар хот болон бусад орнуудад одоо зохион байгуулагдж байна. Энэ хүрээнд бид Монгол хэтийн харилцаа хэтийн төлөв сэдвээр ярилцахаар студид зочтой урьсан байна. Энэ жилийн хувьд Монгол улс бүгд найрамд хятад улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 75 жилийн ой тохиож байгаа. Энэ чухалаараа Нэвтрүүлгийн маань ихэнх бүгд найрамд хятад улсаас Монгол улсад сууга онц бөгөөд бүрэн эрхт элчин сайд шинэ менежмент мэнчилгээ дэвсүүлсэнийг уламжилж байна. Бүгд найрамд дахь Хятад Ард Улсын элчин сайдын яам Монгол Хятадын найрамдлын нийгэмлэг хамтран Монгол Хятадын найрамдлын 7 хоногийн зохион байгуулж байгаа 4-р жилийн босгон дээр Хятад Монгол хоёр орны хооронд дипломат харилцаа тогтоосны 75 жилийн ой, найрсаг харилцаа хамтын ажиллагааны тухай гэрээ байгуулсны 30 жилийн ой, мөн хоёр орны иж бүрэн стратегийн түншлэлийн харилцаа тогтоосны 10 жилийн ой тохиож байна. Энэхүү чухал түүхэн орн жилүүдэд бид 75 жилийн ойн зургийн үзэсгэлэнг зохион байгуулж, төвдийн хөгжлийн ололт амжилтын үзэсгэлэнг зохион байгуулна. Цаашлаад ногоон хөгжлийн семинаруудыг явуулж, хоёр орны хамтын ажиллагааны шин салбарыг нээх болно. Хятадын нэрт зохиолч Лю Жиньёны өрийн авчирч, түүний бүтээлүүдийг Монгол хэлний буулган хэвлүүллээ. Хүн бүхний дэмжлэг оролцолтойгоор Хятад Монголын хамтын ажиллагаанд улам ахиц гарна гэдэгт итгэлтэй байна. Та бүхэнд баярлалаа. За тэгэхээр студид хүрэлцэн ирсэн зочдод танилцуулъя. Тэгэхээр Хүмүүнлэгийн ухааны их сургуулийн профессор, шинжлэх ухааны доктор Уланбаяр. Монгол хэтийн найрамдлын нийгэмлэгийн удирдах зөвлөлийн гишүүн, хятад судлаач доктор Баатархүү. Шинжлэх ухааны академийн олон улсын судлалын хүрээлэнгийн хятад судлалын салбарын эрхлэгч доктор Базардарж, нэг бүс нэг зам хамтын хөгжил судалгааны төвийн тэргүүн доктор Чулуун Эрдэнэар студид хүрэлцэн ирсэн байна. За тэгэхээр юу түрүү Монгол хэтийн найрамдлын 7 хоног арга хэмжээний талаар Баатархүүгээс дэлгэрэнгүй мэдээлэл авч эхлүүл зүгээр хаа гэж бодож байна. Үзэгчд маань бас ойлголт өгөх үднээс энэ арга хэмжээний өрөнд ямар арга хэмжээнууд зохион байгуулагдгийг хэдийнээс зохион байгуулагдж ирсэн уламжлалтай юм тийм ээ. Энэ талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгөх үү. За эрхэм хүндэт телевиз үзэгчд та бүхэнд энэ өдрийн мэнд төшөөлье. 1958 онд байгуулагдсан Монгол хэтийн найрамдлын нийгэмлэг Монгол хэтийн ардын дипломатын үүргийг гүйцэтгэхэд идүүгээ 66 жилийн хугацаатай зологжээ. Сүүлийн 1950-аад оны сүүлч 1962 он хүртэл хугацаанд жил болгон Монгол хэтийн найрамдлын 7 хоногийг бас Улаанбаатар хот болон хөдөө орон нутгад олон тоо зохион байгуулж байсан. За ингээд үүнээс хойш 50 гаруй жилийн дараа буюу 2019 оноос эхлээд энэ найрамдлын 7 хоног гэсэн энэ цогц арга хэмжээг бас зохион байгуулах санаачлаг гарч 9-р сарын сүүлчээр найрамдлын 7 хоног хэмээх ийм цогц арга хэмжээг зохион байгуулдаг болж байна. За 2024 оны үед хоёр улсын дипломат харилцаа тогтоосны 75 жилийн ой тохиолдож, мөн бүгд найрамд хятад улс байгуулагдсны 75 жилийн ой хүрээнд бүтэн жилийн хугацаанд энэ хоёр улсын зүгээс энэ тэмдэглэлт ойн арга хэмжээг зохион байгуулах цөөнгүй ажлууд төлөвлөгдөж, энэ хүрээнд Монгол хэтийн найрамдлын нийгэмлэг санаачлагаар 15 цогц арга хэмжээг Улаанбаатар хот болон бусад хөдөө орон нутгийн хэмжээнд зохион байгуулж байна. Эрдэнэтийн судлаачдын дунд, за мөн гэрэл зургийн үзэсгэлэн, за дээрээс нь хятадын алдартай зохиолчийн Монгол улсад урих, за дээрээс нь эрдэм хэмжлэгээний мөн 29-р сарын 24-нд хурал зохион байгуулах гэх мэт олон цогц арга хэмжээнууд бол зохион байгуулагдж байна. Сэрхэн мөндөд үзэгчэд, сонсогчэд та бүхнийг энэ найрамдлын 7 хоногийн үйл ажиллагаанд бас идэвхтэй оролцохыг урьж байна. Сүүлийн жилүүд хоёр талын одоо өндөр дээд хэмжээний харилцан айлчлал, одоо дээд хэмжээний уулзалтуудын ач холбогдлын тухай нэвтрүүлгийнхаа үндсэн сэдвээр орвол тийм ээ. За бүгд найрамд хятад улс бол Монгол улсын одоо хамгийн гол иж бүрэн стратегийн түншлэлтэй. Манай гадаад бодлого үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлэл дээр хөрш орнууд бол хоёр хөрш орн маань бол Монгол улсын гадаад бодлогын тэргүүлэгч чиглэлж ингэж заасан. За энэ үрэнд бол сүүлийн жилүүдэд бол за тухайлах юм бол 2022 оны 11 сард Монгол улсын ерөнхийлөгч бүгд найрамд хятад ард улсад айлчилсан. За энэ айлчлалын үеэр гарсан хамтарсан тунхаглал болж байгаа. Иж бүрэн стратегийн түншлэлийг гүнзгийрүүлэх тухай Монгол улс бүгд найрамд хятад улсын хамтарсан мэдэгдэл. За тэгэхээр хоёр тал бол сая өнгөрсөн онд бол бас нэг бүс нэг зам дээд түвшний 3-р удаагийн уулзалтанд бол
одоо Монгол улсын ерөнхийлөгч хүч оролцож хятын үдирдэгчтэй бол хамтын ажиллагааны талаар бас уулзсан байгаа. За бид бүхэн сайн мэдж байна. Сая ингээд бараг одоо 2-7 хоногийн өмнөхөн бүгд найрамд Хятад улсын орлогч дарга Ханжун Монгол улсад бол албан ёсны найрсаг айлчлал хийлээ. За энэ айлчлалын одоо гол утга агуулга нь бол юу болж ирж байна вэ гэхээр хоёр орны иж бүрэн стратегийн түншлэлийн ийм харилцааг бол эдийн засгийн агуулгаар байжулах асуудал гэж байгаа. Тэгэхээр энэ хүрээнд бол хоёр тал бол хамгийн гол нь бол одоо бид нар бол гол ярьж байгаа зүйлүүд бол Монгол улсын засгийн газраас дэвшүүлсэн бомбын сэргэлтгээд бид бол одоо гашуун сухад ганц мод энэ одоо төмөр замын холболтын асуудлууд за шивээ хүрэн сэхигийн бомбын холболт ханга мандлын бомбын холболтууд байж гэн. За дээр нь бид нар бол хамтын ажиллагаанд бол Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцыг бол үндсэнд нь бол шийдвэрлэлээ. За нөгөө нэг чухал одоо хамтын ажиллагаа бол бүгд найрамд Хятад улсын зээл тусламжаар бол Улаанбаатар хотны цэвэрлэх байгууламжийг байгуулах. Энэ бол одоо их том ажил байж гэн. За энэ бол одоо их ингээд хэрэгжээд явж гэн. Иж бүрэн стратегийн түншлэл гэснээс Монгол хэтийн хооронд одоо энэ стратегийн түншлэлийн харилцаа байгуулах болсон нөхцөл шалтгаан ер нь иж бүрэн түншлэл гэж юу юм бэ гэдээ базардарч доктороос асууя. Хамгийн товчхоноор ингээд хэлэх юм бол энэ бол ерөөсөө харилцаа хамтын ажиллагааны тэр эрх зэгш зарчим дээр суурилсан хамгийн одоо дээд түвшний хэлбэр л гэж ингэж ойлгож байна. Тэгэхээр Монгол Хятадын хооронд иж бүрэн стратегийн түншлэлийн харилцаа тогтсон нь бол ерөөсөө манай хоёр улсын хооронд харилцааны одоо хамгийн дээд хэлбэр бүрдлээ гэсэн ийм утгаар бид ерөнхийдөө ойлгож болох юм. Бүгд найрамд Хятад улсын зүгээс дэлхийн тэргүүлэх их гүрнүүдтэй харилцаа хамгийн чухал гол харилцаа гэж үздэг байсан бол энэ бол одоо 2013 оноос эхлээд ер нь хөрш орнууд гэдэг бол бас энэ тэргүүнд байх хэрэгтэй юм байна. Тэр их гүрэн хөрш орнууд гэдгийг бол гадаад харилцааны зангилаа энэ тэргүүний чиглэл болгосон гэдэг. Иймээс Монгол улсын үүднээс харахад бол манай улсаас бусад улстай тогтоосон стратегийн түншлэлийн харилцаанд яг Монгол хятад хоёр улс аль аль нь өөрсдийнх нь гадаад бодлого гадаад харилцааны тэргүүлэгч чиглэлийн хүрсэн дээд түвшин болж байгаа. Ийм онцлогтой том харилцаа юм. За тэгэхээр бүгд найрамд Хятад улсаас Монгол улсад хэрэгжүүлж байгаа дэд үсгийн төслүүдийн талаар Баатархуу бас дэлгэрүүлээд ярих уу? Хоёр улсын харилцааны дараагийн шин эрчим буюу 1990-ад оноос эхлээд бас хоёр улсын эрх тэгш харилцан ойлголцол за хамтын ажиллагааны хүрээнд Улаанбаатар хот болон хөдөө орон нутгийн хилийн бомбтуудын чиглэлд бас цөөнгүй бүтээн байгуулалт хийгдэж байсан бөгөөд ялангуяа сүүлийн 3 энэ ковидын энэ цар тахлын дараас эхлээд бас бүгд найрамд Хятад улсын бусдгүй тусламж за хөнгөлтэй зээлийн хүрээнд ч гэсэн Улаанбаатар хотод томоохон бүтээн байгуулалтууд өрнөж байна. Одоо та бидний билээхэн мэдих ногоон уурын хэсэгтэр 1800 айлын орон сууцны энэ бослого тусламжаар орон сууцны хороолол баригдаж байна. За мөн хоёр улсын засгийн газар хоорондын хилцээрийн хүрээнд мөн хөнгөлтэй зээл болон бослого тусламжаар замын уудын зорчих терминалыг 7 дахин за тээврийн хэсгийн энэ терминалыг 5 дахин өргөжүүлсэн энэ том бүтээн байгуулалт өрнөд энэ жил энэ оны 2 дугаар эхний хагасд нээлттэй хийсэн байна. За мөн замын ууд ханг мандлын чиглэлийн бомбын орчимд мөн тогтчлтын ажил мөн хийгдэж байна. За мөн одоо яг энэ мөчид гашин сухайт ганц модны бомбыг нэвтрүүлэх хүчин чадлыг өргөтгөх хүрээнд Хятад улсын засгийн газрын бослого тусламжлал өнгөлтэй зээлийн хөрөнгөөр бас томоохон бүтээн байгуулалт өрнөд одоо ялангуяа бомбыг өргөтгөх нэвтрүүлэх хүчин чадлыг нэмэгдүүлэх хүрээнд Хятадын талын хүчин чармайлт болон барилгачдын энэ бүтээн байгуулалтын ажил үндсэндээ дуусах шатруугаар орж байна. За мөн үлзий цагаандлын бомбыг Алшан аймгийн засгийн газрын 140 сая ёоны бослого тусламжаар үлзий цагаандлын бомбыг барих ажил тендерийн шатандаа явж байна. Гэх мэтээр хөдөө орон нутагт хандсан барилга байгууламжууд бүтээн байгуулалтууд өрнж байна. За мөн Улаанбаатар хотод хөгжлийн бэрхшээлтэй өвтийн спорт цогцлбарын комплекс гээд энэ сонгон хайрхан дүүрэгт баригдах зураг төслийн ажил ийм шатандаа явж байна. За Улаанбаатар хотын дэд үтцийн ялангуяа төгжрэлтэй төгжрлийг бууруулах хүрээнд Улаанбаатар хотын
дөрвөн том уулзуурудад нөхөн гарц, төмөр замын нөхөн гарцыг хийх эхний нөхөн гарц одоо бас 3 хоногийн өмнө нээлттэй хэлээ. 5 ширээ уулзуурдаар удахгүй Дүнжин гар болон Хэрэмсийн уулзууруудыг энэ оны 11 дугаар сард ашиглалтанд орохоор байснаар Улаанбаатар хотын энэ төвжирлийг бууруулахад бас нилээдгүй хувь нэмэр оруулах байх. За мөн 2019 оноос хойш хэрэгжсэн Улаан Монгол орон бас засгийн газрын хөнгөлт бослогоо тусламжаар 7 сургууль 1 цэцэрлэгийг барьж ашигласанд оруулах энэ бүтээн байгуулалтын ажил бол үндсэндээ дууссан байгаа. За мөн Улаанбаатар хотод нэн дутагдaltaй байдаг эрчим хүчний шинэ их үйлсвэрүүдийг барьж байгуулах чиглэлд буюу бөөлжүүтийн дулаан нүүрсний сууртай дулааны станцыг цахилгаан станцын эхний блокын оны 11 дугаар сард бас хятадын барилгын техник ажилчид одоо яг угсралтын шатандаа яваад тохируулалтын шат руугаа ороод явчихсан байснаар Улаанбаатар хотын өвлийн эд ачааллын үеийг бас энэ боломжийн хэмжээнд даван туулах чиглэлд бас онцгой анхаарж байна. Тэр дэд үтсэн маш олон төслүүд нэгдэж нэрлэл одоо бас нэвтрүүлгийн маань хугацаа багтахаар хугацаа багш гэн. Тэгэхээр Хятад улсын ногоон хөгжлөд дижитал хөгжил одоо юунд Монголын боломжуудын талаар манай чулуу эрдэнэ бас дэлгэрүүлж байна. За манай судалгааны төв бол энэ сарын 18-нд за Хятад улсын ногоон хөгжил за Монгол улсын боломж гэсэн сэдэвт энэ эрдэм шинжилгээний хурлыг бол энэ Монгол улс бүгд найрамдлалтад улс одоо хооронд дипломат харилцаа тогтоосны 75 жилийн за Монгол Хятадын одоо энэ найрамдлын өдрүүдэд зориулж энэ тохиолдуулан зохион байгууллаа. За бид энэ хурлаараа өмнөд хурш улсынхаа энэ ногоон хөгжлийн бодлого за тэгээ ногоон салбарын энэ хөгжлийн өнөөгийн байдал за мөн энэ технологи болоод энэ инновац төр тулгуурлсан эрчим хүчний одоо энэ ногоон эрчим хүч за ногоон санхүү за тэгээд ногоон амьдралын хэм маяг гих зэрэг ер нь нэлээд их өргөн одоо агуулгаар эрдэмтэн судлаачтай одоо цуглуулж бид нар одоо хэлэлцүүлэг явуулсан байгаа. За Хятад улс бол аливаа төлөвлөгөө бол маш их урт хугацаагаар тавьдаг улс тийм ээ. Тэгэхээр Жан Замины үед бол хамгийн анхтад улс бол энэ улс орныг ерөөсөө шинжилгээ ухаанчаар хөгжүүлье гэдэг юм үзэл санааг төвшүүлсэн. За түүний залгамжлагч Хуучин Тав гэдэг даргын үед болохоор энэ одоо шинжлэх ухааныг одоо ерөөсөө нийгмийн эдийн засгийг хөгжүүлэх гол одоо суурь юм байна гэж үзээд за өөрөөр хэлэх юм бол нийгмийн эдийн засгийг хөгжүүлэх тэр голдрал бол шинжлэх ухааны салбарыг оруулж өгснөөр бол энэ даргын одоо гавья гэж хятад одоо бас үздэг. Одоо 2012 оноос хойш одоо хятад улс бол одоо яг ногоон эко хөгжлийг бол ерөөсөө нийгмийн эдийн засгийн хөгжлийн тэргүүн ингээд тавьж чадсан байна. Хятад улс бол дижитал цахим хөгжлөөр бол дэлхийд тэргүүлж байгаа. Дижитал салбарын хөгжлийн тус улс одоо хүлэмжийг бууруулах одоо дэлхийн өмнө амласан амлалт бас байгаа хятад улсын тийм. Тэгэхээр энэ зорилтуудаа биелүүлэхэд ер нь дижитал одоо хувьсал нь ямар үр гүйцэтгэж байна уу? Одоо ямар байгаа вэ явцын талаар? Дижитал эдийн засаг, ногоон эдийн засаг бол ерөөсөө өнөөдөр хятадын засгийн газрын бол тэргүүлэх чиглэлийн нэг болчихсон байгаа. Тэгэхээр дижитал эдийн засгийнх нь цар хүрээ бол одоо улам өсөж байна. За одоо тоо баримтуурдах юм бол дотоодын нийт бүтээгдэхүүний бараг 41.5% бол дижитал эдийн засаг одоо эзэлж байна гэж үзэж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол өнөөдөр энэ Хятад улсын энэ хурдцтай хөгжлийн одоо нууц бол ерөөсөө энэ дижитал салбарын хөгжил гэж одоо үзэж байна. Өнөөдөр Хятад улс бол бас сэргэгдэх эрчим хүчний одоо хамгийн том үйлдвэрлэгч болчихсон байна. Тэгэхээр Хятад улс бол энэ сэргэгдэх эрчим хүчний салбарт нь мэдээж нар, салхи, ус за тэгээ цахилгаан автомашинаас эхлээд за одоо сүүлийн үед бол бүр энэ нөгөө эрчим хүчийг хадгалах, нөөцлөх одоо ийм системдер одоо бас их амжилттай явж байна л да. Мэдээж хэрэг Хятад улс бол дэлхий дээр хүлэмжийн хийг хамгийн одоо их өндөр ялгуулж байгаа улс орны нэг. Тийм ч учраас одоо дэлхийн улс орнуудын өмнө одоо тодорхой амлалт зорилтууд бол тавьсан байж байгаа. Тэгэхээр өнөөдөр бол Хятадын энэ ногоон одоо зорилтууд байгаа шүү дээ, тийм ээ. Энэ ногоон зорилтуудад хүрэхэд одоо энэ өндөр технологиор суурилсан энэ инновац
дижитал салбарын хөгжлөлт маш өндөр одоо үр гүйцэтгэж байгаа. Тэгэхээр Хятад улс бол асар хурдтай дижиталчлагдж байна гэсэн түрүү манай судлаач хэлсэн. Хятад улс бол ер нь 2060 он гэхэд бол нүүс хүчлийн давхар эслэгийг бол ер нь бол тэг болох юм зорилт Ши Жинпин ерөнхийлөгч бол нүүбийн ерөнхий асамблеийн чуулган дээр бол мэдгдсэн байж байгаа л да. Тэгээ энэ хүрээн дээр одоо тухайлах юм бол автомашиныг болов цахилгаан автомашины эрэлт хэрэгцээтэй холбоотойгоор зэсийн хэрэглээ бол их өндөр гарч ирж байгаа. Энэ нь бол манай оюут толгоон зэсийн экспортод бол бас их чухал нөлөөтэй гэж ингэж одоо хэлэх боломжтой байна л да. Тэгэхээр Батрах доктор нэмж хэлэх зүйл. За 2024 оны үед Монгол хэтийн харилцаанд бас онцлог үйл явдлууд өргөн байлаа. Үүнийг би нэг товчхон 3 ангилаад хэлье. Улс төрийн харилцааны хувьд бас хоёр улсын дээд түвшний харилцаа маш идэвхтэй байлаа. 2020 энэ оны 9-р сарын эхээр Бүгд Найрамд Хятад улсын дээд дарга Ханжин Монгол улсад албан ёсны найрсаг альчил хийлээ. Энэ бол 1956 оноос хойш Бүгд Найрамд Хятад улсын дээд даргын Монгол улсад хийж байгаа дөрөвдүгээр альчил. За мөн Бүгд Найрамд Хятад улсын гадаад харилцааны сайд гадаад явдлын яамны сайд Ван И замун үд ирээний эдийн засгийн чөлөөт үсийн үйл ажиллагаатай бас хэдхэн хоногийн өмнө танилцсан ийм чухал үйл явдал боллоо. За Монгол улсын засгийн газрын гишүүд за мөн салбарын яамдын чиглэлийн хооронд хоёр улсын харилцааны идэвхжил маш өндөртэй байж цөөнгүй олон чиглэлд ахиц дэвшлүүд бол гарлаа. За мөн 24 оны үед эдийн засгийн харилцаа ялангуяа Монгол улсын гадаад худалдааны дийлэнх чиглэл болж байгаа экспортынчдэр импортынчдэр Хятад улстай харилцаж байгаа харилцаанд ахиц дэвшлүүд цөөнгүү байлаа. Одоо 2009 оны эхний 8 сарын байдлаар нүүрсний экспорт 55 сая тонн давж үүнээс олох санхүү эдийн засгийн орлого ч гэсэн бас бидний төлөвлөсөн хэмжээнд үе төсвийн орлогот үзүүлж байгаа хувь нэмэр бас тогтвортой өсөж явж байна. За гадаад худалт ялангуяа татварын орлогын нэлээд том бүрдүүлэгч болох замын үүдийн чиглэлийн гайлын орлого мөн төлөвлөсөн хэмжээнээс 15% өсөлттэй импортын барааны орлого түүний нэвтрэхтэн чадал явж байна. За мөн Бүгд Найрамд Хятад улсаас Монгол улсаар дамжаад Оросын холбооны улс болон Хойд Европын чиглэлд явж байгаа чиглэх тээврийн энэ цуваа болвол мөн урдсан төлөвлөснөөс бас агсан ийм тоо баримтууд гарч байна. Энэ оны хувьд зөвхөн дипломат харилцаа тогтоосны 75 жилийн ойгоос гадна найрсаг харилцаа хамтын ажиллагааны гэрээ байгуулагдсны 30 жилийн ой. За мөн хоёр улсын хооронд иж бүрэн стратегийн түншлэлийн харилцаа мөн тогтсны бас 10 жилийн ой гэхэд улс төрийн төвшөнд эдийн засгийн болон нийгмийн төвшөнд энэ олон харилцааг идэвхжүүлсэн олон үйл явдлуудаар дүүрэн ийм жил болж байна. Харилцаа ашигтай хамтын ажиллагаа ба түүний хөгжилд учирж байгаа саад бэрхшээлийн талаар бас ярихгүй өнгөрөх аргагүй. Тэгэхээр хүндрэл бэрхшээлийн талаар улан баяр доктор яриач. За би зарим нэг зүйлийг бас нэг тодруулах гэж бодож байна. Хятад улс бол асар өвчтэй дижиталчлагдж байгаа. Тэгэхээр бид нар энэнтэй одоо яалтчгүй дасан зохицох. Монгол эдийн засгаа хурдан дижиталчлах улам бүр цахимжуулах ийм одоо шаардлага бол бидний өмнө бол байна. За нөгөө нэг зүйл бол бид нар одоо энэ ярьж хэлсэн энэ тохирцсон олон одоо арга хэмжээнүүд байж байгаа. Ялангуяа бол ирээн болоод замын үдийн эдийн засгийн хамтын ажиллагааны бүс байгуулах. За энэ дээр бол бид нар энийг бол маш их эрчимтэй урагшлуулах асуудлууд байж байна. За дээр нь бол одоо энэ гурван улсын хүрээнд бол бид нар бас энэ Улаанбаатар төмөр замын ийг бол хос чиглэлтэй болох чиглэлээр нэлээд урагш ажиллах шаардлагатай. Энийн үрэнд бид бас энэ хэдийн бомбтуудаа бол төмөр замынхаа энэ холболтууд дээр бол бид нар нэлээд хүчин чармалт гарах шаардлага бол байна. Гэхмчлэнгээр бол яг хуу одоо хамтын ажиллагааны олон энэ боломжуудыг бол маш хурцтай одоо урагшлуулах асуудал байж байгаа юм л да. Тэгээ энэ тал дээр бол бид нар нэлээд ахиз дэвшил гарах шаардлага байна. Тэртээ тэргүй хоёр улс бол улс төрийн төвшөнд ойлголцлоо. Харилцсан айлчлал давтамж ихтэй, харилцсан бие биенийхээ хүчин зүйл ач холбогдлыг маш өндөр үнэлдэг. Харилцсан бие биенээ ойлголцох төвшөнд бол илүү хүчин чармайлт гаргаж ажилладаг. Маш сайн өндөр төвшөнд тулшиж байгаа. Эдийн засаг худалдаач мөн адил. Боломж нөхцөл нь бүрдвэл энэ эдийн засаг худалдааны хөгжил бол маш эрчтэйгээр тэлэх тийм бүрэн боломжтой тэлсээр байгаа. За тэгвэл яг энэ үед гарч ирсэн нэг зүйл бол ерөөсө
орхигдчих гээд ирсэн нэг салбар гэж ингэж ярьж болно. Тийшээ бол хоёр талаас хүч хайсан. Ялангуяа бүгд нэмэрхэс дард усын талаас. Энэ бол хүмүүнлэгийн харилцаа тий. Соёл хүмүүнлэгийн салбарын харилцаа хамтын ажиллагаа бол цоошин төвшөнд гарч 2014 оноос ковид хүртэлх тэр нэг 5-6 жил бол одоо маш өрнөн дэлгүүр өгцсөн. Өөрөөр хэлбэл улс орнуудын харилцааг яг бүдүүн таймер ерөнхийдөө нэг 3 толгуур дээр аваадцгаад энэ 3 толгуурыг бол ижил төвшөнд тавьж соёл хүмүүнлэгийн салбарын харилцаа гэдэг бол улс төр эдийн засгийнхаа харилцааны дагалдан одоо тэдний дагаж явж байгаа тэднийхээ одоо нэг сүрэнд яг нэг ингэ чирэгдээ явж байгаа тийм салбар биш юм аа. Энэ бол маш чухал юм. Ийшээ бол арчил бөгдлөгж энэ харилцааг бол эрчимжүүлснээрээ энэ одоо иж бүрэн стратегийн түншлэлийн харилцаа байгуулснаас хойш одоо энэ үжилж явж үзээд байгаа энэ цаг үе бол нэг том онцлог л доо. Хоёр орны хоорондын харилцаа бол ер нь 2003 онд харилцан итгэсэн түншлэл, 2011 онд стратегийн түншлэл, 2014 онд иж бүрэн стратегийн түншлэл, 2022 онд иж бүрэн стратегийн түншлэлийг гүнзгийрүүлэх гээд ингээ хоёр орны харилцаа бол улам ахс дэвшлэр ингэж явж ирж байгаа юм л да. А нөгөө нэг зүйл бол хоёр орны хамтын ажиллагааны нэг чухал салбар нь бол Орос Монгол Хятад гурван талт хамтын ажиллагааны хүрээнд эдийн засгийн коридор гэдэг энэ хамтын ажиллагааны нэг чухал одоо хэсэг байж байгаа. Тэгээ энэний хүрээнд тэгтэл бол одоо 2022 оны 12 сард өөрөөр хэлбэл Орос Баян Үлгийн ховд Шинжаа уурыг холбосон 745 км өндөр хурдны AH4 гэдэг одоо Европ стандартын ийм одоо зам ашиглалтанд орсон. Энэ бол одоо хамгийн одоо сайн чанарын гурван улсын одоо өндөр хурдны худалдаа явуулахад ийм сайхан зам. Энэ бол Монгол улсын төсөв болоод Азийн хөгжлийн банк Хятадын хөнгөлөлтөй зээлэр хэрэгцсэн ийм төсөл байж байгаа. Тэгэхээр энэ бол өөрөөр хэлбэл энэ гурван улсын бас хамтын ажиллагааны эдийн засгийн коридорын хүрээнд нэг бүс нэг зам тэгээд Монгол улсын хөгжлийн замыг хооронд нь одоо холбож үүх энэ чиглэлд гарсан асар том акс дэвшлэлтэй. Тэгэхээр өнөөдөр бол яг нь Монгол улсын эдийн засгийн хятадын эдийн засгийн өсөлт хурдсал бол бидний одоо яг орлого олох гол одоо зах зээл болж байна л да. Тийм учраас энэ дээр бол ойрын үед бол энэ дэлхийн эдийн засгт нэг нааштай өөрчлөлт нь бол юу вэ гэхээр нүүрсний үн бол ер нь харьцангуйгаас үнийн өсөлт бол буурах төлөв бол ойрын ирээдүйд хадгалагт төлөвтэй. Энэ бидний хувьд бол нэг сайн. За нөгөө талаар бол юу байна вэ гэхээр манай оюун толгоогоос гарч байгаа одоо зэсийн хамгийн том зах зээл бүгд над хятад ардулсан. Тэгэхээр нэг тон одоо зэсийн баяжуул бол ойролцоогоор бол 100,000 доллар ерөнхийдөө ингээд шүргэж байна. Энэ бол бидний орлого олох бас хамгийн том боломж. Тэгэхээр үндсэндээ бол 2027 он гэхэд бол оюун толгоон экспорт нэмэгдснээр одоогийн бидний энэ дотоодын нийт бүтээгдэхүүний 64 тэрбум их найт төрг гэдэг маань бол 2027 он ерөн гарахад бидний одоо урдчсан төсөөлж байгаагаар бол Монголын дотоодын нийт бүтээгдэхүүн бол 120 их найт төгрөг болох төлөвтэй байгаа. Өөрөөр хэлбэл оюун толгоон зис хятад руу гарах. Тэгэхээр Баатархуу доктор нэмж хэлэх зүйл. 2024 оны үед Монгол Хятадын харилцаанд бас онцлог үйл явдлууд өргөн байлаа. Үүнийг би нэг товчхон 3 ангилаад хэлье. Улс төрийн харилцааны хувьд бас хоёр улсын дээд түвшний харилцаа маш идэвхтэй байлаа. 2020 энэ оны 9-р сарын эхээр Бүгд Найрамд Хятад улсын дээд дарга Ханжин Монгол улсад албан ёсны найрсаг альчил хийлээ. Энэ бол 1956 оноос хойш Бүгд Найрамд Хятад улсын дэд даргын Монгол улсад хийж байгаа 4-р альчил. За мөн Бүгд Найрамд Хятад улсын гадаад харилцааны сайд гадаад явдлын амны сайд Ван И замун үд ирээний эдийн засгийн чөлөөт үсийн үйл ажиллагаатай бас хэдхэн хоногийн өмнө танилцсан ийм чухал үйл явдал боллоо. За Монгол улсын засгийн газрын гишүүд за мөн салбарын яамдын чиглэлийн хооронд хоёр улсын харилцааны идэвхжил маш өндөртэй байж цөөнгүй олон чиглэлд ахиц дэвшлүүд бол гарлаа. За мөн 24 оны үед эдийн засгийн харилцаа ялангуяа Монгол улсын гадаад худалдааны дийлэнх чиглэл болж байгаа экспортынчдэр импортынчдэр хятад улстай харилцаж байгаа харилцаанд ахиц дэвшлүүд цөөнгүү байлаа. Одоо 2009 оны эхний 8 сарын байдлаар нүүрсний экспорт 55 сая тонн давж үүнээс олох санхүү эдийн засгийн орлого ч гэсэн бас бидний төлөвлөсөн хэмжээнд төсвийн орлогот үзүүлж байгаа хувь нэмэр бас
тогтвортой өсөж явж байна. За гадаад худалт ялангуяа татварын орлогын нэлээд том бүрдүүлэгч болох замын үүдийн чиглэлийн гайлын орлого мөн төлөвлөсөн хэмжээнээс 15% өсөлттэй импортын барааны орлого түүний нэвтрэхтэн чадал явж байна. За мөн бүгд найм хятад улсаас Монгол улсын Монгол улсаар дамжаад Оросын холбооны улс болон хойд Европын чиглэлд явж байгаа чиглэх тээврийн энэ цуваа болвол мөн урдсан төлөвснөөс бас агсан ийм тоо баримтууд гарч байна. Энэ оны хувьд зөвхөн дипломат харилцаа тогтоосны 75 жилийн ойгоос гадна найрсаг харилцаа хамтын ажиллагааны гэрээ байгуулагдсны 30 жилийн ой. За мөн хоёр улсын хооронд иж бүрэн стратегийн түншлэлийн харилцаа мөн тогтсны бас 10 жилийн ой гэхэд улс төрийн төвшинд, эдийн засгийн болон нийгмийн төвшинд энэ олон харилцааг идэвхжүүлсэн олон үйл явдлуудаар дүүрэн ийм жил болж байна. За тэгэхээр энэ олон тгшээ төхөөсөн түүхэн энэ нэвтрүүлэгт оролцож байгаа нэвтрүүлгийнхаа төгсгөлд бас нэм жилэх зүйл байна уу гэд товчхон товчхон та бүхний саналыг сонсож байгаа. Тэгэхээр бүгднайрамд хэд ард улс бол Монгол улсын одоо мөнхийн хөрш. Бид нар бол одоо хамгийн урт хэлбэр 4709 км ийм нутаг төвсгэрээр хилэлдэг. Бүгд найрамд хэд ард улс бол нэгц үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлийн гишүүн хамгийн олон хүн амтай. Тэгэхээр Монгол улс хятадын эдийн засаг бол хичнээн одоо эрчимтэй хөгжих тусам Монголын эдийн засаг бол яг энүүтэй одоо тасан зөвцөд эрчимтэй өгчих юм боломжтой байгаа. Тэгээ энэ бүгдийг бол бид нэгтгэн дүгнэхэд бол хоёр орны хоорондын харилцаа, хамтын ажиллагаа, иж бүрэн стратегийн түншлэлийн ойрын төлөв байдал бол ихээхэн одоо өөдрөг ахис дэвшлийн ийм онжидуд болох нь бол маш тодорхой байна л гэж ингэж хэлээ да. За улс төр эдийн засгийн салбарын харилцаа бол ойлгомжтой тий. Аль аль нь сайн явж байна. Бүр өмнөхөөсөө илүү өсрөнгөө сайн хөгжиж байна. Ганц эдийн засгийн асуудлыг л ярихад иж бүрийн стратегийн түншлэлийн харилцааг тогтоож байх үедээ л бид одоо хоёр улсын худалдааны нийт харилцааг 10 тэрбум Америк долларт хүргэнэ гэдэг их том зорилт тавьж байсан бол өнөөдөр энэ зорилтыг одоо бид 20 тэрбумд хүргэнэ гэдэг ингээ ирэв чинь шүү дээ. Тэгэхээр эдийн засаг бол ямар хурдтай өсөж байна? Улс төрийн харилцаа ямар байгаа вэ? За тэгэхээр Монгол хятад хоёр болоод бүхний хурш тэгээд хурш улс маань одоо хизээч нөгөөд явчихгүй юм онцлогтой бас шүү дээ. Тэгээд за цөлжилт тийм ээ. За газар усны одоо хөрснээ доройтол за усны хомсдол гээд ер нь манай хоёр улсад байгалийн одоо ижлэхэн одоо сорилтууд их тулгардаг тийм ээ. Тэгэхээр манай Монгол улс бол бас ногоон хөгжлийнхоо одоо үзэл баримтлал бодлогыг боловсруулахтай энэ хөрш улсынхаа хөгжлийн чиг хандлага яг энэ ногоон салбартаа уялдуулах чиглэлээр бол анхаарах хэрэгтэй гэж бодож байна. Ирээдүйн 75 жилд хоёр улсын найрсаг харилцаа хамтын ажиллагааны шин төвшөнд гарч илүү их эдийн засагчсан, илүү харилцан ойлголцсон харилцаа хамтын ажиллагааны гэрэлт ирээдүйг хүлээж байгаа гэдэгт итгэлтэй байна. За баярлалаа. Тэгэхээр энэ өргөн сэдвэр энэ богино хугацаанд бид мэдээж олон зүйлийг багтаахыг зорилж одоо багтахгүй ойлгомжтой. Тэгэхээр онцлог зүйлүүдээ та бүхэн маань хуваалцсан баха гэж бодож байна. Тэгэхээр энэ хүрээд одоо бидний ярилцлага өндөрлж байна. Анхаарал хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа.